Сүүлийн үеийн хурлд олонх бүрдүүлээд байгаа ардчилсан нам яамдын тал нэмж засгийн газрын бүтцэд өөрчлөлт оруулах талаар ярих болсон. Үүнийг Монголын хөдөлмөрчдийн эрх ашигыг хамгаалах хамгийн том байгууллага Монголын үйл төрчний эвлэлийн холбоо эсргүүцж байгаагаа илэрхийлээ. Тэд яамдын тоо олон болох тусам харьяа агентлагуудад ч их хэмжээний өөрчлөлт орно, үүнийхээр төрийн алба хаагчдын эрх ашиг зөрчигдөнө гэж үзэж байгаагаа мэдгдсэн юм. Монгол улсын төрийн албанд 150 гаруй мянган албан хаагч ажиллаж байгаа гэх албан тоо бий. За үүний 20 гаруй мянган төрийн мөнгийг захиран зарцуулах эрх бүхий удирдах албан тушаалтнууд. Гэвч сүүлийн үед захиран зарцуулах системийн тоог нэмэх талаар улсын хурлд олонх бүрдүүлээд байгаа ардчилсан намынхан шийдвэрлээд байна. Тодорхойлбол бол яамдын тоог нэмж сайд нарын сэнтэд намын гишүүдэд залхаар төлөвлөж байгаа гэсэн үг. За өнөөдөр Монгол улс 11 яамтай. Түүн дээр дахин 10 орчим яам нэмж байгуулах талаар ярьж эхлэх байгаа нь төрийн толгойг анхаалгах үндэс болоод байгаа юм а. Энэ нь захиран зарцуулах удирдах албан тушаалтны тоол нэмэгдгээс улс оронд ажилгүйдлийн тоо цөөрэхгүй гэсэн үг юм. За яригдэж эхлэх байгаа ихний хувьбар нийгмийн хамгаалалт хөдөлмөрийн яам, мөн хууль зүйн дотоод зэргийн яамд юм а. За яамны бүтцэд ийм том өөрчлөлт хийнэ гэдэг болсон хүчний сонгон шалгаруулалт хөрөн мөнгө байр санаас эхлээд олон асуудал араас нь дагуулна. Үүний хэрээр жирийн ажилчин ардын татварын мөнгөний дэлнэх зөвхөн яамдын тоог олон болгож сайд нарын тоо нэмэгдэхэд зарцуулагдах юм а. Нөгөө талаар манай нам ялсан учраас бид сайд болно, бид ажилтаа болно гэж яриач гараад байгаа талаар хин хөнгөө хэлж байна. Хэдийгээр улсын хурлд олон судал бүрдүүлсэн нам эсвэл хуулийнхаа давуу захиран зарцуулах эрх бүхий этгээдэг томилох эрх биш, олон жилийн турш аль нэг намд харьяалалгүй төрийн албан хаагчийн үүргээ ял суртаа биелүүлж ирсэн хүмүүсийг олноор нь цомгтгож ажлаас нь халах, оронд нь өөрийн намын хүмүүсийн ажил даах үйлдэл хийж болохгүй гэж Монголын үйл төрчний эвлэн холбоо хатуу анхаарууллаа. Тэд яамдын тоог олон болгохдоо биш, чанаржуулахдоо гол учир нь бий гэх байр сууриа илэрхийлсэн юм а. Мянган мянган хөдөлмөрчдийн эрх ашгийг хамгаалах хамгийн том байгууллага Монголын үйл төрчний эвлэн гишүүн байгууллагууд болоод гишүүд төрийн бүтцийг томруулж түүнийхээ хэрээр бүтцийн бүтшгүй том өөрчлөлт хийхээр улаарч байгаа үйлдэлийг буруушааж байна. Манай төрийн албан хаагчдын үйл төрчний эвлэн байгууллага гишүүдээс тавьж байгаа нэг асуудал бол энэ төрийн албан хаагчдын хөдөлмөр нийгмийн хамгааллын асуудал, ажлын байрны баталгааны асуудал, за яам агентлаг, ер нь төрийн албаны бүтцийн асуудал байна. Одоо шинээр бүрэлдэх засгийн газар маань энэ төрийн одоо ерөнхий сайд одоо батлагдаад улсын хурлаар одоо ичлэн батлагдсан нөхцөлд засгийн газрын бүтцээ танилцуулна. Тэгэхээр засгийн газрын бүтцийн төсөөлөл маань өнөөдөр 11 яамтай байсан бол 19 яамтай болоод 13 сайттай байсан бол 21 сайттай болох юм төсөөлөл явагдаж байна. Энэ яамдуудаа дагсан агентлагууд бас нэгэн хөдөлгөөнд орно. Тэгэхээр төрийн албал цомхон бөгөөд чадварлаг зөв оновчтой байх ёстой гэдэг дээр бол Монголын үйл төрчний эвлэн албаа санал нэгдэж байгаа. Төрийн албыг ингэж улс төржүүлж бас хандах юм хандлага байхыг үүсэхгүй. Энэ дээр манай нэгэнт хууль нь одоо ингээд батлагдсан байгаа учраас төрийн алба улс төрийн харьяалалаас одоо хол хөндөй болцсон байгаа нөхцөлд бол төрийн албыг доктортой ажиллуулах шээ. Одоо яг нь зарим улс төрчдийн амнаас бол тийм хандлага бол бас гарч байгаа. Одоо зарим одоо юг одоо хамарглан халамж гэх юм уу? Ер нь ажиллаа яж чадахгүй байгаа төрийн албаа хэвчтэйг шууд халамж гэх юм уу? Энэ дээр маш одоо төрийн албаныхаа хууль тогтоомжийн хүрээнд одоо цензуртэй хандах шээ. Тэгэхгүйгээр энэ бол тэнд ажиллаж байгаа хүмүүсийн амьдрал гэдэг бол төрийн албанд ажилласнараа энэ буруутгах гэж юм биш. Тэнд ажиллаж байгаа хүмүүсийн амьдрал ер нь хөдөлмөрийн арилжааны асуудал бол холбогдох төрийн албаны болон хөдөлмөрийн хууль тогтоомжийн дагуу шийдэгдэх ёстой. Энэн дээр Монголын үйл төрчний эвлэн холбоо гишүүдийнхээ эрх ашигын төлөө, төрийн албаа хаагчдын эрх ашигын төлөө хуулийн хүрээнд бас эрх ашигыг нь хамгаална. Яванда яамдын бүтцэд өөрчлөлт орохын хэрээр иргэдэдч мөн чирэгдэл учирч их аюултай. Учир нь нэг яамаар оруулаад шийдвэрлүүлчих асуудал ардчилсан намын байгуулсан засгийн үед 2-3 яам дамжихан дамжиггүй. За октобол ардчилсан намын удирдлагууд мөн ерөнхийлөгчч яамдын тоог цөөлж, сайдын тоог багасгах бодлого баримтлж ирсэн шиг санагдана. Үүний тод жишээ нь ардчилсан нам хамтарсан засгийн газраас гарахад алтан хуйг дарган ашиж байсан тэргүүн шадар сайдын албанд улсын хурлын гишүүн хүрэлцэхийг томилох асуудал яригдж байсан юм. Гэвч ерөнхийлөгч болоод ардчилсан намын удирдлагууд төрийн бүтц улмалдан хаан олон сайдын хэрэг байхгүй гэж үзэн эрс эсргүүцэж байсан нь сайхан юм а. Гэвч энэ байр сууриас ирсэн ёсоч яамдын тоог нэмэн нам доторх фрактуудтай хуваарлах гэж байгаа нь иргэдийн итгэлийг алдаж дургуцлыг төрүүлсэн үйлдэл болоод байна. За хэрвээ энэ чигтээ яамдын тоо нэмэгдэх шийдвэрт хүрвэл 2 сая гаруй хүн амтай Монгол улс 20 яам 21 сайттай болно гэсэн үг. Анхнаасаа яамдын тоог нэмэх шаардлагагүй гэх байр суурь баримтлж ирсэн ерөнхийлөгч энэ асуудалд хэрхэн хандах бол гэх хүлээлт иргэдийн дунд байна. За Монголын үйл төрчний эвлэн холбоо тэр дундаа төрийн албан хаагчдын үйл төрчний эвлэл яамдын тоог нэмж төрийн бүтцэд өөрчлөлт оруулахыг дэмжихгүй гэдгийг илэрхийлсэн.
хэллээ. Тэд цомхон бүтэц чадварлаг баг шаардлагатай гэх байр сууриа хатуу хамгаална гэсэн юм а.